2011 оны улсын төсөвт Ахмад наснуудад хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст өгөх 330 тэрбум төгрөг суучихсан байгаа. Энэ мөнгийг эхний ээлжийн хүмүүст өгөхийн тулд 5-7 ордоос иргэдэд хувь шиг хүртээх тухай улсын их хурлын 39-р тогтоолд өөрчлөлт оруулах хэрэгтэй байгаа гэж эрхэм гишүүд хэлж байсан нь саяхан. Гэвч тэдний хүснээр дээрх тогтоолд өөрчлөлт орцгоод байхад өнөөдрийг хүртэл 1 сая төгрөгийн сураг чимээ алга байна. Төсөв цуусан мөнгөөч хизээ өгөх тухай яриха болцоход байгаамаа. Таны энэ харж байгаа энэ уудтай мандриныг бөмбөр худалдааны төвийн гадаа зардаг 8-ачтын зүгөөс барс захаас хайрцгийг нь 12 мянган төгрөгөөр авдаг байсан бол одоо энэ мэтчлэн хүний хөгжил сангийн 1 сая төгрөг өгөн цалин тэтгэвэр тэтгэмж нэмэгдэнэ гэдэг сургаар одоо нэг хайрцгийг нь 15 мянган төгрөгөөр авдаг болоод байгаамаа. Их мөнгөний сургаар бараа бүтээгдэхүүний үн нэмэгдэж ард түмний амьдрал улам бүр дороотож байна. Цагаан сараас өмнө засгийн газрын гишүүд төрийн албан хаагчдын цалинг нийгмийн зөвшлийн 3 талд хилцээрийн дагуу нэмнэ гэж байсан ч энэ амлалтаа бас л биелүүлж чадсангүй өнөөдрийг хүрлээ. Мөн эргэн бүртээ хувьцаа эсвэл 1 сая төгрөг олгоно гэж хэлж байсан ч энэ нь бас л талаар боллоо. Харин хэцүүхэн амьдарч байгаа ард түмнээ засгийн газрын гишүүд энэ мэтчлэн хуураад байвал сонгох ирэхээрээ тэдний хүслийг хязгаарлах боломж байгаа гэж иргэд ярьлаа. Өгөхгүй байх гэж бодохгүй байна. Өгнө л байх гэж бодож байна. Тэгэл өгөхгүй байвал тэгэл тэргүй сонгуул болох юм чинь бас хүн юм чинь юм бодно шүү дээ. Сонгох хэрэг байгаа юм чинь. Одоо худлаа ирдэг улсуудыг л одоо тэгэл бодох цаг л болчихсон байх л. Таны 1 сая төгрөг аваад юу зарцуулах юм? Гэхдээ амьдрал ахуйдаа зарцуулмаар шүү дээ. Одоо 50 гарсан юм чинь бас яг хүчнийг хагастай өгөх юм бол бас дараагийн чинь сонгуульд эдний бас юутай болов гэж миний хувьд бодож шүү дээ. Засгийн газрын гишүүдийн дараагийн нэг худлаа амлалт бол бензин шатхууны үн юм а. Шатхууны үн ямар ч үндэслэлгүйгээр 260 төгрөгөөр нэмэгдсэн, үүнийг буцаагаад хэвийн байдалд оруулна гэж мэдэгдэж байсан ч дөнгөж 80-аас 120 төгрөгөөр л буураад байгаамаа. Энэ мэт иргэдийн хулхин дээр цэцэг ургуулах болсон нь иргэдийг улам бүр бухимдуулж байна. Тэгвэл одоо хэвээр л байгаа шүү бензин үнэтэй дээрээс буусан байхгүй шүү. Нэг одоо 300 төгрөгөөр нэмчихэд ягаад нэг 500 төгрөгөөр болгоч болтгүй. Тийм үстэй чинь. Ард түмний амьдрал энэ иддэг уудаг одоо энэ нэмчээд замбраа галтлаа шүү. Тийм учраас одоо энэ дэд толгойж байгаа улсууд бол бас яг юм хийхгүй бол бас болохгүй нэ. Бас энэ 12 оныхоо сонгуульд бас яг юм хийгээд хийнэгсэн л гарч ирэхгүй хийхгүй тэр улсууд нь бол болох хэрэгтэй шүү дээ. Хэлсэнтэй байв зүгээр л байна. Одоо тэгэл хэцүү гэж дээ амьдрал бол тий. Манайхаас бол тэгэл чадахгүй тэгэл мэдэхгүй улсууд нь тэгэл яадаг тэрийг бол мэдэхгүй. Буулгах нь Засгийн газар ард түмнээ хуурч мэхэлсээр байтал 3 дугаар сар гарчихлаа. Энэ хурм мэхлэлт хэдий хүртэл үргэлжлэх болоо гэж гайхаж суугаа иргэд олон байна. 1 сая төгрөгийг сар шинийн өмнө тараа нь 2 дугаар сарын 8 гэхэд шатхууны үнийг хэвэнд нь оруулна. За багш нарын цалинг 2 дугаар сарын 8 гэхэд нэмнэ гэх мэт засгийн газрын амлалтууд биелсэнгүй. Харин ард түмэн хэдий болтол худлаа хоосон үгэнд итгэж харуулдаж суухыг хэлж мэдгүй байгаагаа илэрхийлж байсан юм а. Эцэст нь хэлэхэд ард түмэн засгийн газрын амлалтыг биелэхийг хүлээсээр байгаад модоо барьж эхэллээ. Эхнээсээ атар талхаа таллан худалдаа авч байгаа жишээч бидэнд байгаамаа. Шууд Баццэг Баатархуу нар мэдээллээ.